Хичээл ирээд дугаараа авчвал бас гайгүй л юм. Үнэн. Тэгээд шууд онгоцны юунаасаа наашаа гарч ирэнгүүт ингээл exchange дугаар. За, дугаараас болвол за, манай аялагч нар тэднээ буугаад ирчлээ. Одоо автобусандаа суух гэж байна. За, тийш буунд явцгааж байна да. Энэ хуучин юм шиг. За, нэг яваад харуулчих ба. Яа. Жинхэнэ амьдрал үзсэн машин байна. За, нэг наркон дээр гардаг найз нь харагдаад байна. Буудлаасаа ингээ харангуут тэр харагдаж байна. Тэр цаана ингээл Georgia of Mother. Арай олон идэх гээд хотын төвд нь ороод ирсэн, явцгааж байна. Гоё юм байна хотын төв. Манай буудал ч гэсэн хотын төвөөс нэг холгүй Өсрэл 10 15 ч юм уу. Одоо энэ нөгөө нэг бид хэдтэй үзэн гээд байгаа. Маргааш бараг үзэх хаа. Яг тэнд харагдаж байгаа. Чээ. Одоо энэ голын хажууд явж байгаа гэхэд тийм аймар сэрүүхэн санагдахгүй байгаа. Одоо энэ гол нь харагдаж байгаа. За, бид хэдтэй хоол идэх газар ресторан хийнэ. Гаднах орчин хараач. 3. Тэнгуүтлээ шууд тийшээгээ тийм юм харагдсан шээ. Үнцтэй. За, орцгооё. За, манайхан бөөндөө хоолонд орцгоож байна. Орчин бол иймэрхүү. Энэ хоол нь бол хамгийн мян тираж чи бараг. За, манай аялын багийнхаа орой хоолоо идсэн. Одоо буцаад буудлын руугаа явах нь яваад энэ хоёр өөрсдөө орж үзмээр байгаа газар руугаа орох нь ороод энэ даяараа айгүй сонирхолтой юм болоод шиг байна. Open mic шиг юм болоод шүү. Энэ төв талбайд нь морин хэрэгээр авч явдаг юм байдаг юм байна. Тэгсэн чинь хажуу талд нь энд open mic болж байна. Энэ хэвээ яг орой болохоор өстө амьдрал босолдог газар байна. Нату. Чүрики малгай шүү. Яг саяны хоолны газраас гарч ирээд зүүн тийшээ чигээрээ ингээ явхлаар яг энэ дээр байна гэж харагддаг юм байна. Вау, энэ Баян хот. А гэхдээ Гүржид байгаа хамгийн эртний сүм бол манай эриний 5 дугаар зууны үед баригдсан сүм байдаг. Яг ингэж харагдаж. Яа, энэ ч гоё харагддаг юм байна. Хүн боловч Гүржүүдийн хувьд бас Жугашвилийг өмөөрөх шалтгаан байсан. 40 оны эхээр өөрөө төрийн эрхэнд гарангуутаа.